Монгол улсын нэрийн өмнөөс Монгол улсын иргэн Ёндон Жамсаа Лхагвадорж таныг захиргааны хариуцлагын тухай хуулийн 25-ын 1-т зааснаар. За хүүхдүүд. Ой, уншуур дууссан, бэршгэ дууссан, юу ч байдаггүй ганцанд тэ ямар ч хаалга яах вэ? Уучлаарай, энэ шүүх хурал явагдаж байна. Явж л байдаг шүү дээ. Юу? Хэд хэдэн мантууны бууз идэх үү? Мантуун бууз бол байна. Тостой байна, өөхтэй байна, нарийнхан байна, бүдүүн байна. Зөндөө чи идэв. Та шүүх танхимыг хүндэлж үз, гараач. Гараач. Юу сэртий? Мантууны буузаа л зарах гал явчихлаа шүү дээ. Яваад өглөө мантуун бууз тайгаа. Идээрэй за танай ангийнхаа. Уучлаарай. Мантуун буудсны нэрийн өмнөөс. Юу юм? За болоо болоо. Яа, ямар гоё юм бэ найзуудаа. Бид нар нэг сарын дараа төгслөө шүү. Харин тийм ээ. Харин тийм ээ. 4 жил ямар хурдан өнгөрч байна найзуудаа. Би ингээд худлаа хартас зориул худлаа тогтоол уншихаар яг шүүгч болсон юм шиг санагдаа. Яа. Чи яг бүр болчихжээ. Бүр дүрдээ ороод бүр. Гэхдээ бид нар шүүгч болох бас арай болоогүй байна уу? Багшийн имийг тайлаа. Тэрнээс чинь өмнө төрийн албан хаагчийн шалгалт гээд нэг том шалгалт байж байгаа. Тэр одоо муухай юм ярьж. Hey! Сайн байцгаана уу ангийнхаа? Hey! За сайн уу? Бата юу? Яа. Үгүй. Ямар гоё харагдаж байна ёо. Угаасаа штэ. Ёо, ямар хөөрхөн болчихсон юм бэ ёо. Ёо. Ямар гоё болчихсон юм бэ? Ёо. Ёо. За сайн нөхөө. За чи яах вэ гэж. За сайн уу ангийн наргаа ёо. Ёо. Сайн байна уу Бат төмөр Гоё болчихсон биз дээ та нар аа? Хэзээ ирж байгаа юм бэ? Аа? Нэгдүгээр курс 9 сарын 1-нд ирсэн, дөрөвдүгээр курстэй ганц удаа ирж байна. Яах гэж ирсэн? Төгсгөл өрөөд ирлээ. Аа? Чи 4 жил сургаагүй ч юу? Юу хийж байгаад ирсэн чи? Англид байж байгаад ирлээ. Юу хийсэн Англид? Өвөлжиж байгаад ирлээ. Яа. Юу Англи мангилд өвөлжих вэ? Чи Америк явсан биш үү? Төрсөн өдрөө тэмдэглэж явсан төгшөө. Манай гэрийнхнээс нэг усны шууд шиг л амьтад байх юм аа нэрээ. Сургуулаа төгсчи чадах юм чи. Төгсчи гээд байх юм ааш юм бэ. Ганцхан сарын дараа төгслөө штэ. Тий. Одоо гол нь дипломын бичвэр ажил мажлаа сонгох. Сонгохгүй яах юм бэ? Цааслуулахын өмнөх орой. Аймар сэдэв сонгосон зэ. Чи одоо хуулийн ажлыг тийм амар ажил гэж бодоод байна уу? 4 жилийн турш байхгүй байж ямар нэр нь ч мэдэхгүй нэг дипломын хавсарсан юм авчирчаад ямар ажлын байр чамд олно гэж бодсон чи? Японд очоод якуза нарын хуулийн зөвлөх хийн шүү дээ. Японд Болохгүй л Оросд очоод мафийнхны өмгөөлөгч хийн шүү дээ. Асуудал биш шүү дээ. Ажлын байр чинь тэгээ бүр бэлэн байгаа юм уу? Бэлэн байхгүй яах юм бэ? Ой! Юу гоё. Багш ирж байна. Ой багш багш. Аа. Яа, сүүлийн 5 хоног өдөр шөнө өглөө оройгүй шоудсан чи бүр шаардаж өгөх нэ. Ёо. Тэгээ штэ багшаа. Хүүхдүүдээ та нарт нэг сануулж хэл анхааруулж хэлэх нэг юм байна. Сая би сургуулийн цайны газраар орлоо. Тэгээд хоол байна уу гэсэн байхгүй гэнэ. Тэгэхээр за яах вэ гэ кофе аваад уугаа сууж байлаа. Тэгсэн чи гаднаас нэг оюутан ороод ирлээ. Хоол байна уу гэсэн чи байна гэнэ. Ямар хоол гэсэн холимог хурга гэнэ. Тэгэхээр нь би гайхаад юу хоол хаанаас гараад ирэв вэ тэгсэн чи харин нөгөө нэг хүмүүсийн үлдэгдэл хоолнуудыг нийлүүлээд холимог хурга гэж. Тэгэхээр миний шал дургүй хүрээд та нараас балиар хүмүүс вэ? Хүнийг ингэж доромжилж болохгүй шүү дээ та нус гэх. Тийм шүү дээ. Тэгсэн чи харин нөгөө хүн чи тэгж багшаа эднэр чи хүн биш ээ оюутан гэнэ. Өө. Та нар хүн биш юм билээ мэдээж авсгаа хүн биш хүн биш хүн. Энд нэг хүн байна. Үгүй гадны хүн чи юу хийж зогсож Өө багштай намайг танихгүй юм уу? Багшаа нэгдүгээр курс 9 сарын 1-нд ирсэн Баттөмөр байгаа зү Бата. Бата юу? Тийм. Үгүй 4 жилийн өмнө надаа 99 сарнаа бэлгэлдэг Баян айлын ганц хүү юу? Мөө мөө. Одоо мөө мөө мөө. Ямар балиар таргалцсан юм. Бүр гацар нь бүр түлхүү дүрж ирж хамар цаашаа шигдэж ороод энэ чинь 4 жилийн өмнө гичнэ хөрхөн сунгаад татсан юм шиг нам нарийнхан хүүхэд байсан. Чихэн гэрэлтэл нэг хөөрхөн. Одоо энэ скотчол явж байгаа шүү дээ. За тэр яг багшаа. Бондоочод хөөрхөн ч юм уу? Би ч гэсэн бас Баян айлын ганц охин шүү дээ. Тийм үү. Багшаа. За төгс юу Сургуулаа төгсгөр өрөөд ирлээ. А? Диплом Би чи төгсөлтийн баярт ирж байгаа юм байх гэж Гүү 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 сургуулаа төгсчи төгсчи диплом Чадахгүй. Чадчих уу. Барах уу? Барчих уу. Өө за тэгвэл дипломын бичвэрийн сэдэв яасан юм? Цааслуулахын өмнөх орой гэдэг сэдэв. Яасан бэ багшаа? Ямар гоё сэдэв бэ? Хэн ч хэзээ ч ийм гоё сэдэв авч байгаагүй байхгүй. Энэ Баян айлын хүүхдүүдийн толгой ингээ ажиллаад идэг байхгүй юу? За багш туслаарай Гол зэ. нь судалгаа миний Судалчих уу. Бардам гоё байж штэ. Бардам ба хуу. Тийм. За. Үгүй. А. Чи надтай яривал яриа. Хүн аятайхан ярьж явахад би ч гэсэн бас урдаас нь аятайхан ярина штэ. Ярьчих уу. За. Багш бид нар ярья л да. Юу? Ухаан осон царайлчаад. Нэг тур туранхай ясан эдрэгнүүд та нас юугаа ярьдیں۔ Хоол идэм үгүй юу эднээс чи одоо. Би хүнтэй ярьж байна их хөөрхөн. Нүд дүүрэн гоё шүү. Та одоо 4 жил хамт байж ингэж хэлж Их ч хичээл тасалж Яа, сургууль дээр хэлсэн чи ямар гоё байна аа. Яана багш шивээр байгаа Нэ тэгэл яах вэ? Та найз нэг юм гуйя. Юу? За мандалта төхөө. Юу мандалта гэж? Ажлын байрнаас. За чи ямар боовч гэр гуйж байгаа юм? Бүхэл бүтэн ажлын мест гуйж ээж мандалтай байх тий. Үгүй ээ, ганцхан сарын дараа. Гэхдээ болно асуудал биш штэ. Юу хийх юм бэ? Ийм хөөрхөн юм чинь болно штэ. Хоёул өнөөдөр өрөө хоол идэл заяа. Тэгэл чиний ажлын мест чи бүтээгээл хайчихна заяа. Хоол идэл бүтээчихнэ заяа. Би чамтай маргааш хоол идэл чиний диплом чи бичээд шивээд хайчихна заяа. Тэр бол өстө асуудалгүй амтар бичүүлээд хайчихна заяа. Маргааш хоол идэн шүү заяа. Тэрний цаад өдөр багшаа би тантай хоол идэл та юу багшлах шууд сургуулийн захирал заяа. Болохгүй яам тэгэл өгнө заяа. Тэрний цаад өдөр би чамтай аа цаашаа. Ямар муухай юм бэ? Орцоос бороо хараа юм. Яах гээд байгаа юм бэ чи? Таних хүн байхгүй чи очиж машин угааж заяа. Би чамайг анхааралтай ерөнхийд нь авчлаа заяа. За, эргээд ярья. Анхаарлаа авчиж байгаа юм уу? Авчиж байгаа, авчиж байгаа, авчлаа, авчлаа. Баярлалаа хөө. Найз тэгвэл машины цэмбэлгээ хийчих заяа. За. Баярлалаа шөхөө. Гоё. Орлоо. Ашиггүй ганцгаа байна зүгээр. Ядаргаа байна. Байна уу? Ах уу? Бата байна ахаа. Хаана байгаа? Ажил дээр байна. За дүү дүү гүйгээд чи хүлээж байгаарай ахаа. Байна уу? Аа тэгээ би одоо яваад очъё тэгээ. Юу тэрнээс өмнө миний нэг ганц хайртай дүү байдаг юм аа тий. Би тэр дүүтэйгээ уулзчаад яваад очъё. За ойлголоо дарга. За. Орох уу? Могш ямар том болоогүй шээ. Сайн ахаа. Нүүрэн дээр шээж байсан одоо их том болж юм уу зэ чи. Бандага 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 их дээр бандага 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 бандага. За сайн байхаа. Йоо, Миний дүү чи ямар том болоо вэ? Яа, гоё харагдчихсан. Том эр болсон байна. Цол нэмсэн, тушаал агцсан. Цол нэмсэн, тушаал агсан, шоронгийн дарга болсон гэж. Яа, томорсон биз дээ ахаа. За ямар хэргээр ирэв? За диплом сургуулиа төгсгөө өрөөд ирлээ. Гү чи төгсчөөгүй лээ. Төгсөөгүй ш нэг өдөр суугаагүй шүү дээ. Гэтэ төгсч чадах юм чи. Дипломын бичвэр мичвэр сонгосон юм уу? Цогсоо. Цааслахын өмнөхөр. Одоо гэс шивэш чадах юм чи тий. Шивээ чиг ш. Энэ хуулийн нарийн мэргэжлийг ингэж эзэмшиж болохгүй мэдэв. Наа тархиндаа шив мэдээ. Өө тархи мэрэгэн шивээд яд юм бэ? А3 дээр шивээч. Чадах юм чи тий. Энэ хавтаст тэргүүдтэй танилц судалгаа хий. Одоо би чамд өөр яаж туслах вэ? За энэ минтэл танилцаад өстө дэмий юм лээ. Д д д д д дэм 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 гэл толгой эргүүлээ шүү юм лээ. Тэр нь бол нөгөө камер руу оруулчих. Нөгөө нэг хүндүүтэй чи ороод жоохон баалаад. Юу вэ нөгөө сэтгэл ямар байна? Айж ээ нүнэ тэр гэж гал шивэ чадах юм чи. Тий. Чи хоригдлуудтай камерт ороод судалгаа хийнэ гэж юу? Тий. Энэ хүүхдийн цэцэрлэг үү? А? Чи цэцэрлэгийн нэг анги руу орж байгаа юу? Энэ төрийн тусгай хамгаалалттай шорон ойлгож байна уу? Энэ шоронд маш хүнд хүнд гэмт хэрэгтнүүд байдаг ойлгож байна уу чи? Маш том хариуцлага. Ой! Юу муугаа хоёр бор туулав. Ажил дээр хөл өвдөд байдаг юм аа амар байдаг зүгээр. Тэртээ дахин баларсан штэ байхгүй. Яам дээр түргээ аваад өө чи сад ста солиорч гисэн байл. Тайлаа. Ёстой зохихгүй шүү наадах чи. За тэр яг хөөш. За оруулчих. Шивэ. Ах нь оруулж чадахгүй мэдэв. Эндээс хоригдлууд оргуул яана. Үгүй би яг оргуулж харагдсан шүү дээ. Битгий оргоорой нэтэрээ өгөө гэж ярина шүү дээ. Чи намар юм. Тийм биз дээ. Ярина шүү дээ. Адаглаа чамайг барьцаалуул яана. Чи яг барьцаалвал мосонууд алдсан шүү дээ. Мосонууд. За оруулчих шивэ чадах юм чи. Оруулчих. Уучлаарай. Бусдаараа буу цоошур шиг өө мэдэв. Ах нь энэ удаад үнэхээр чадахгүй. Чамайг би тэр камер руу оруулчих юу одоо сууж байгаа юм? Хатанаа туслахгүй юм. Үнэхээр чадахгүй даа миний дүү уучлаарай. Нагаад! Нагаад! Яагаад танаа туслахгүй байгаа юм бэ агаа? Би таны олон юм гуйж үзээгүй дээ нэр ганц гуйж явахад тус хүргэчихгүй та нэр. Нагаад! За. Хайртай юм да муухай. Тусал. Хурд Маш их. Чи бид хоёр биш үү? Чамайг би камер руу оруулахын тулд чамд ганцхан арга байна. Ямар арга? Чамд шинээр зохиомол хэрэг үүсгэнэ. Үүсгэе л да. Үүсгээл ичээ л да. Олдоогүй хэрэг мэрэг бол тогч үүрэл одоч. За битгий галзуураад ир. Олдоогүй хэрэг тохож болохгүй мэдэв. Чамд шинээр зохиомол хэрэг үүсгэнэ. Тэгж чи 24 цагийн дотор судалгаагаа хийж амжих ёстой. Шивэ чадах юм чи. Биш шивэ. За юуг байгаа. Зохиомол хэрэг. Доржийн Батөмөр. Унш. Энэ чинь зохиомол хэрэг учраас жинхэнэ нэрээрээ байж болохгүй юм байна. Хэн гэх вэ? Лувсангийн Холгор. Хулмаачаал эвгүүгээр байна даа. Гоё гоё нэр таалагдж ш байхаа. 1964 оны 10 дугаар сарын 15-нд төрсөн. 64 64 Хүмүүс гайхах шүү. Мөнхөө ус ууцсан хүүхдүүний тэргээд 64 онд ёстой чимээ энэргүй байсан шүү дээ. Ёстой сурахгүй байсан шүү. Аав ээж чинь толгоонд ч орж ирээгүй байсан үе. Энгийн 1986 оны 6 дугаар сарын 6 өглөө 6 цагт муяр 666 Төрөхдөө чи гэмт хэрэг дагавал төрнө мэдээ. Оо гой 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 гой. Эхийн эвлэгээс гарахдаа л мó сувилагч нараа няслал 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 төрсөн хүүхдүүд шүү дээ. Чадах юм чи шивэш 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 шивэш. Хулгарын анхны хэрэг. За 1997 он Диана гүнж машинтайгаа осолдоход дөрвөн дугуйг нь шивсэн. Өө хөөрхий. Интерполоор хягаж байгаа эвгүүгээр байна ш. Эвгүй хулгар байна даа. Энэ болохгүй юм байна миний дүү. Яасан? 86 он төр чи 97 гэдэг чи 11 насандаа дугуй шивээ зогсож болохгүй юм чи. Эхийн эвлэгээс гарахдаа л ингэсэн хүүхэд шүү дээ. За тийм ээ тийм. Юу л бол юу энэ 11 насандаа бүр эрдэстэй л болчихсон байгаа ш наад чинь. Хулгарын хоёр дахь хэрэг хэрэгтэй. 2001 он Америкийн нэгдсэн улс хоёр өндрийг нураахад Монгол талаас оролцсон. 3000 амьтан цааш наруулаа. Гой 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 чадах юм чинь шивээ шивээ шивээ. Хулгарын гурав дахь хэрэг 2012 он Японы цунами үүсгэхэд тэнгэр задраасан. За наац чи арай удлаа. Аа би тэнгэр дээр гарцсан тэнгэр задлаа л гэсэн. Арай л удлаа шүү. Арай л удлаа шүү байхаа. Болохгүй. Наад хоёр өндөр чи хангалттай. Сүүлийнх нь болохгүй маань чи сүүлийнх чинь байгалийн гамшиг болоо явчих. Хүнээс хамааралгүй болоо явчих энэ хасаа. Гас. Гарын үсгээ зур. Хоёр өндөр хангалттай тийм байхаа. Байз. Гарын үсэг зурхаас өмнө нэг зүйлийг анхааруулъя. Юу? Энэ тухай зөвхөн чи бид хоёр мэдэх ёстой. Өөр хэн ч мэдэх ёсгүй шүү. Төмрөөрөө. Хулгараараа бич гарын үсгээ. За. Чин эл үсгийг тодорхой бичиж хулчгар гэвчсэн юм шин. Аа би ямар бичиг үсэг мэдэх ш. За оруулч. Шивээ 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 шивээ. Гялцуулаад бичээч бичээч. Дамбал дамбал өмдөө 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 орч газ шивээ. Чадах юм шиг. Хулгар та өөрөө манай өрөөнд яваад ороод ирдэг юм байж аа. Шууд ажилд орчих. Тийм хөшөө нэ тэрэ. Чи шоронгийн даргын өрөөнд байна мэдэв үү? Надтай ингэж битгий яар. Чамайг олон жил хайлаа да. Гар өргөж. Ай! Та хүйтэн буурын хөшөө сум алдаа хөөе. Яагаад байгаа юм бэ? Бата байна оо. Тийм Бата гин шүү. Бата гэж хүн танихгүй. Миний өдөөс хулгар хараа зогсож байгааг би харж байна. Захаа болтой хүн айл. Харуул. Зүгээр л тахаа. Харуул. Шууд ажилдаа орж мараад хэрэгтэй тааж. Нөгөө Интерполоор эрен сурвалжлагдаж байсан хулгар өөрөө манай өрөөнд дөнгөж сая явж орж ирлээ. Хэрэгээ хүлээжлээ. Хулгараа. Нөгөө хүнд гэмт хэрэгтэй хулгар уу? Оо яста мягаар ирсэн юм биш үү? Яста аймар амьтан гэж бодоод байсан би тэрий чи. Хүндүүдтэй нэг камерт хий. Гүйцэтгэе. Аваад гар. Ах хэвээ шууд ажилдаа ордог шүү дээ. Юу болоод байгаа юм бэ дарга? Наа чи манай дүү байгаа маа. Хулгар танаа дүү байсан юм. Биш биш. Бата гэдгийн. За. Хоёулаа наадахаар чи нэг сайхан тоглоодохгүй байна. Аа нөгөө аргаараа юу? Тийм ээ, тийм. Тэгээд л та би тоглох дуртай штэ. Би чи байнга тоглох гол ингээд бэлэн явж идэг штэ. Нөгөөдөр чинь бэлэн үү? Бэлэн штэ байж л байгаа штэ. Би ч тоглох дуртай шүү. Шинэ хүн ирлээ. Та нар дээр олон улсын хүнд гэмт хэрэгтэн хулгар мориллоо. Оруул! Ямар авир харахгүй байна. Хулгар ороод ирсэн багт мэндэлдэггүй юм уу тамнэ? Алж өгнө та нарыг. Эдигээл мас нараа. Дугаар номер 1507. Өнөөдөр чиний шийдвэрийг гүйцэтгэх нь цахилгаан сандал дээр суулгаж. Цээрлүүлэх болно. Гар. Аваа юу? Ой! Ой, байж л даа. Жоох юм асуугаад л даа байж ой. Юуг аваа ичих гээд юм аа. Байж л даа. Оо. Хой. Байж л даа. Аа, тэний акт сандал дээр бойлтыг баг дээр тавьсан шүү дээ. Болдгоо шүү. Арай ч үгүй пледик дээр суулгаж ирсэн юм боллоо шүү дээ. Өө, ямар аймар юм бэ? Өгсөн хүн урдуур гарах ийм аймар үүд юм уу? Сайн залуу байсан юм даа хөр. Ээ, орхон минь. Аваа ичлаа даа. Аваа ичлаа. Сэтгэл ямар байна гүшөө? Айж гин үү? Эндээ жоох юм яриад өгөх үү? Хөш андаа. Энэ залуу юм ярьж чаддаггүй. Энэ хэлгүй дүлий мэдрэл муутай. Тэгсэн чинь наадах чинь хүний махаар хоололдог. Өчигдөр камертай байсан нэг залууг идчихсэн шүү дээ. За арга. За яста гоё сандалтай боллоо доо, шинэ загварын сандал юм уу энэ тэгээд Японы сүүлийн загвар гэдэг чинь юм уу? Яста гоё идэв шүү дээ. Хөө гэж энэ одоо янз биз. Одоо энэ дээр л маналцуулна шүү дээ юм атамануудаа. Хуйга камераа солио. Яасан чи? Энд хүний мах иддэг хүн байна. Өөр камерт оруулчих. Гомо нарын камерт орох юм уу? А энд байсан дээр юм байна. Тэрэн дээр байх уу? Тийм байна. За өш. За яста шинэ сандал ирсэн шүү өш. Энэ одоо өш. Энэ яста янзын гэж хэлээ өш. Одоо ер нь өдөртөө энэ сандалтайгаа сайхан танилцаад бие мийгээ дасгаад аа. Энэ яста ганган гэж хэлээ чи 2 секундын дотор ерөөсөө пүргээл дуусгадаг гэж шээ. Одоо энэ дээр л маналцуулах нь байна шүү дээ найзуудаа. Аа? Одоо энэ энтэйгээ сайхан танд энэ яста гоё гэсэн энэ янзын гэж хэлээ. Энэ дээр суугаад үзчихсэн. Энэ гоё ид гэж хэлээ энэ бол. Бойлт молтыг өндөртэй гэж шүү дээ чи бүр. Ээ муу ёр та яасан бахталтай ирд юм. Харин тэгээд хэдэн сандал актлагдсан сандал шинэ сандал ирээл харин тэгээд байна л та. Тий. Одоо чи жоохон тур уйлгараа. Өнөөдрөөс эхэлж жоохон хоолоо сой. Жоо тур. Оо! Яг ийм байх ёстой. Ингэж чивчиг ёстой байхгүй. Энэ гэдэг нь яаж байгаа? Дээрээс ирсэн даргын даалгавраа жоохон турааж суулгахгүй бол тарган улсуудыг суулгахаар энэ заваар суулгаад өөхтөө суулгаа ичнэ гэдээ хэлээ. Энийг одоо юу яахгүй. За аваад яв. Ер нь жоохон турна шүү өнөөдрөөс эхэлж. Хөш андаа. Энэ нөгөө сандал нь штэ. Чамайг 5 секунд дотор чи 50 грам үнс болно. Чи очлонгоос алга болно. Дугуйцгаа. Та нар ямар амралтан дээр байгаа юу? Дугаар номер 75. Өнөөдөр чиний шийдвэрийг гүйцэтгэх нь цахилгаан сандал дээр суулган цээрлүүлэх болно. Гар! За баяртай мөрөгш. Дээр уулзъя. Цоглог бай шүү мөрөгш цоглог байл да. За баяртай өвгөө. Сайн уу хөө? Энэ их хүчтэй нь одоо энэ дотор байсаар байгаад ингэж дасчдаг юм байна сүүлдээ. Чи өнөөдөр байсан юм уу? Харин тийм байж тээ хөө. Оо за мэгш. Миний айгаагүй байсан юм. Айгаагүй одоо юунаас нэ. Сайхан норгоод өгнө энэ. Сайхан. Энэгээр яаж байгаа юм бэ хөө? Ингэж сайн норгож байгаараа гэсэн нэг мэдэхгүй бол нөгөө нэг Том Хэнксийн тоглодог ногоон бүс гэж кино байдаг шүү дээ. А тийм. Тэрэн дээр нэг норгоод иддэг шүү дээ. Оо. Тэр шиг л сайн норгоороо л гэдэг. За. Сайн норгох тусмаа л сайн гэж хэлээ. Хуурайгаар оруулбал өстой аймар өвддөг гэж хэлээ. За. Зарим нэгэн хуу үсгээр эхэлсэн улсуудыг хуурайгаар оруулнаа. Ой чи сэтгэлээр унадгүй гар байна ой. Ямар зоригтой юм бэ? Чи гүйцэжлээ. Ой. Юу болоод байгаа юм? Ой! Яана яана. Үгүй юу Яг болдгийг даваад тог тасарчлаа. Одоо сүхтгэс. Аа! Одоо сүхтээ да. Үе чи ном журмаар нэг чи ой. Үе ямар аймар юм бэ? Сүхтэй яаж ч юм уу? Аа! Ингээ ч юм уу? Чүм ингээ зугтаагаараа ч юм уу? Ажилдаа яарч ах чи ёстой толгоогоор нь болиул тоглож юм уу? Үгүй юу чи. Маа, хопа! Хоп! Хей, э зүйтэй. Чи ингээ чи ажил садаа болоорой чи энийг ийш. Оруулаа ийш орч. Чи бүгдээ зүгээр оргиоч. Гарьяа! Гарьяа гүжиг дээр гарьяа! Өвдөө шээжлээ гарьяа хой. Яа зүрх. Байн. Оо, өгч ажил дээр л шүү дээ тий. Оо яг та маналцуулаад байж шүү дээ тий. Ойр жоохон шинэ хүн ихтэй тий. Гялтганал л байж шүү дээ тий. Найз нар амралтаа авах гээд ойр 48 гараа тий. 72 цаг гараад тэр ажил ихтэй л тий. Бөөндөө л байж тий. Тий. А. Ангийнхаа уулзалж байна. Караокед орох гэж байна. Өш би яваад очив дөө. За ажлын цаг тарах удаагүй байдаг яа таа биз. А уг нь хоёрхан дүү үнэлсэн байгаа байна л да. За энэ хоёргоо маналцуулчаад очив дөө. Тэгээд одоо удахгүй. Хоёрхан амархан байдаг юм аа. Тий. Хоёрыг зэрэг суулгасан ч бол за тэгээд. Нэг уул нь. Нэг нь уул нь хулгаар гээд нөхөр орж ирсэн. Тэр нь уул нь арай болоогүй л дээ үг. За энийг ч гэсэн ер нь гялалзуулчхаад очъё дөө. Тэгээ. Амархан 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 суулгаад болоо тий. За одоо очлоо. За Хоёа хоёа очлоо. Ах ахад хэл дүү чи эндээс амьтан болж байна гэж хэл. Ахад хэлээ. Тийм ээ. Ах гэж. Шорогийн дарга. Чи шоронгийн дарга чи юу нэ? Дүү нь байгаа маа. Одоо сол. Чи шоронгийн даргын дүү нь бол би шоронгийн даргын авгай нэ нөө. Өвчтөө оггүй яа. Алив чи нааш хурд гаргаа. Хурдан гаргаа л та. Чи удаан улсын хүнд гэмт хэрэгтэн хулгар. Биш ээ, Батаа байна өө. Үш дүүхэн зүрх мүрх диско юм шиг байна. Хурдан гаръя. За би зүрхээ чи ягаас би гялалзуулчихнаа чамайг битгий сандаа. За тийш гаръя. Ой, баяртай. Алив хурдлаач тээ. Харгалзагчаа. Аа. Та миний ганцхан хүслээ биелүүлчих үү. Юу юм бэ? Манайх наа чи караокед ороод би орж караокед орох гээд байна шүү дээ. Толио бол дуулах гээд байна шүү дээ. Хурдлаа та. Би үүнийг хүндлэлтэй. Гялалзуулчих л та. Ээжтэйгээ утсаар ярих гэсэн юм аа. Ээжтэйгээ юу? Аа нээрээ ээж бас өөхөх хүний үгийг сонс гэдэг билээ. За маа. Хурдхан шиг ирээрээ. Чамд 1 минутын хугацаа байгаа шүү. Нэг жоохон бага байж мэднэ шүү. Хурдан ирээрээ. Байна уу? Ээж үү? Хүү байна ээж. Хүү сайн байгаа. Тий. Хүү нь одоо утсаар ярьж чадахгүй байх шүү ээжээ. Утсаар ярьж чадахгүй бол та намайг сайн явж гинаа л гэж бодоорой ээж. Би магадгүй 3 жил. Цаг дууслаа. Магадгүй 5 жил утсаар Цаг дууслаа. Цаг дууслаа. Ээжээ. Цаг дууслаа гэж. Цаг дуусчаад байна. Цаг бар. Ээжтэйгээ яриад цаг бар. Цаг дууслаа. Цаг яриулчаад алаа ичээлдээ найд муугаа. Сүртэй навшвэ. Хүүхэн жаг нэгж мэгжнэ гонжроо. Аа навшаа. Гарьяа танэ гари гари гари. За яг юу болсон гинэ? Ахыг хөтлөө. Яана эмчээ шоронгийн дарга цусанд харуулсан ч гэнэ калап нь хаагдсан ч гэнэ нэг юм болчлоо. Шоронгийн дарга уу? Харин тийм ээ. Яана одоо. Үгүй ах яасан гинэ? Яана яста баларсан юм бол яана шоронгийн даргын калап нь хаагдслаа. Үгүй үгүй ах яасан гинэ? Ах чинь биш шоронгийн дарга гэж. Би яг уу. Нин. Ах нь зай нин утнаа. Цаашаа. Би яах юм бэ таны чамайг надад таацсан. Сайн дарга байсан юм да. Бурхан минь юу болоод байгаа юм бэ? А чи үлдсэн мөгөө. За одоо чамайг гялалзуулнаа. Сандлыг адар. Аха юу болоод байгаа юм бэ? Гарья. Цаад үлдсэн ганц солиотой юм аваад. Ой, ой чи яах гэдэг вэ? Ой, ой. Би болохгүй. Ой би гэмжимгүй. Ой чи тавиад гаа. Ялц гялтгануул хайж амрыг доо сайхан. Ой би гэм зэмгүй байна. Батаа байна уу? Оюутан бохь байна уу? Яхаараа гэм зэмгүй байдгийг чи. Би танай шоронгийн даргатай хуульдад ороод ирсэн диплом уншиж байгаа оюутан Бацаа байна уу? Өө за чи Монгол улсын шүүх байгууллагыг чөмөд доромжилж байна уу чи аа? Чи олон улсын хүнд гэмт хэрэгтэн хулгар. Биш ээ, Батаа байна уу? Оюутан хүүхэд байна уу? Чи Батаа би дондог дулан байна уу? Суллаа. Чи юу ярьж байгаа? Гэмгүй хүн зайсан даруй. Чиний хийсэн хавц хэрэг чинь байгаа ойлгож байна уу чи юм уу? Чи ойлгож чи тэр Америкийн хоёр өндрөг ч юм уу яах нураасан юм бэ? Би төрсөн өдрөө тэмдэглэв. Төрсөн өдрөө. Аа за төрсөн өдрөө тэмдэглэж байхдаа нураасан юм байна шүү дээ. Ер нь олон ядагч нар дандаа төрсөн өдрөө тэмдэглэж байхдаа л ер нь яддаг юм байлаа шүү дээ чи. Чи тэр Америкийн тэр Англи Даяна гүнжийн машины чи дугуйг нь яах шивсэн юм бэ? Манай ах тэнд өвлж. За гарья Батаа байна уу? Гаргаарай та нар. Та нар яг гэмгүй бай. За дугуй! Сул ойлгомжтой. Дөнгөж саяхан чи бүх хэргээ хэлвэчлээ. Монгол улсын ёсноос олон улсын хүнд гэмт хэрэгтэн хулгарыг цахилгаан сандал дээр суулган цээрлүүлсүг бай. Цахилгаан сандлын тогийг залга. Үгүй та нар гэм зэмгүй аллаа тамнаа тэнэгүү дээ. Батаа байна уу? Суллаараа гэм зэмгүй оюутан хүүхэд байна. Та нар буруу лаа тэнгээ. Тэргүүтээ дараа цагаатгаараа цагаатгаараа гэнэ. За гарья тамнэ. Нааши Ах нь ганцаардаад байна хандаа дээшлээ. Аахаа. Намайг аваа ийцэн юм уу? Миний дүү дөнгөж сая авахулчлаа. Өвддөггүй юм шүү дээ. Өө новшоо. Ахыгаа уучлаарай. Ах нь өглөө эмээ ууж чадсангүй сая өрөөндөө явчлаа шүү дээ. Эм зэмээ уугаад яадын. Тэнийг царай чи хүн алаачих юм. Новшоо. Яах ч Монголд ирэв юу новш. Англид л гівчээд үгүй. Аа солиотой биш хуулийн сургууль мургууль төгснө гэж солиороод. Та бид төлөвлөсөн ажил 360 градус эргээд байна заа юу. Юун 360 970 градус эргэчээд байна. Хоёул одоо шүүлтийн өмнө зогсож байна. Чи хичээлээ тасалж илүү? Хичээлээ юу? Хичээлээ тасалж байсан баг. Тэр их тасалсан. Аа зөндөө зөндөө. Ойлгомжтой доошоо там руу. Уг нь диваажинд очно гэж боддог байсан юм новшоо. Үхэж үхэхдээ ингэж адгийн үхлээр үхлээ. Цаазлуулаад байхдаа яад юм бэ? Оо ямар тэнэг юм бэ? Өө ямар мангар юм бэ? Эм зэмээ уухад яад юм? Эргүү царилж гэмгүй алдааш та танаа тэр балай хайдаг хоёрыг нь очоо. Өө новшоо. Айгүй их юм төлөвлөсөн байсан шүү дээ би уг нь. Үгүй яг чи аавдаа хэлдэг байж. Өө найз охинтойгоо орой хоол идэнэ гэсэн ёо. Одоо тэр өнгөрсөн миний дүү. Бид хоёрын яриад байсан Диана гүнж тэнд байна. Диана юу? Өө Дианатай чи нэг уулзъя хөөе. Амьдаар нэг харъя байцгаая. Сайхан хүн байдаг гэ өстэй. Яв яа. Яв яа. За битгий ганцуураатай мэдрэл мооггүй чи. Диана гүнж тэнд байна гэж. Яв яа. Зайлгүйсэн юм. Бац үхшээд хүүхэмсэг хог охин энэ чинь. Аха. Яв яа. Мог шиг ганцуурч байгаа юм шиг дээ арай. Миний дөө бөөндөө явъя манайхан ирж байна. Аа манай сүнснүүд. Та өвдөрөөс та адгийн үхлээр үхлээ дээ. Новш. Би бол гэмгүй байж байгаа ах болчдөг тэр л жаа тийм. Та нар бол хогийн ялтангууд аа. Аа! Энэ юу вэ? Энийг хэзээ аваа ирсэн байхаа. Өө тэнэг гар авахгүй биш үү? Далжганаад хүн хүний гар хөл барьж гүгээд байсан. Тэгэхээр ингэдийн заяо. Хүний муу хүчгээр ингэдийн гогшин заяо. За яа яа. Наа чи сүнсэн зайлж яваа. Өш. Жоохон чимээгүй явуул шимдэн. Ха явъя л да. Өш оч Дианаг харъя хэдүүлээ. Сайхан хүүхэн байдаг гэлээ. Дээр чи одоо зөндөө зөндөө олонны танил Майкл Джексонтой уулзъя. Явъя. Явъя тэмнэ. Наа чи царайн цонх хийгүүд нэг эвгүй болоод миний дөө өш. Чи амьд аа амьд. Ах нь чамаар тоглосон. Зов зов залгаарай. Та нарын даргатай хэлээч. Өөрийгөө амьд амьд гэсэн мөрөөдсөн наа чи. Яа яа. Яна яна яа. Нэг ном зом уншуулахгүй болохгүй байсан наа чи. Явцгаая. Явъя л да. Найсраа миний дүү. Миний дүү амьд гэд биш дээ. Одоо чи нэг ахыг нэг бариадах та нааш. Миний дүү амьд аа, амьд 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 ойлгож байна амьд. Юу? Хурэ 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 хурэ. Энэ аран тан нүдэн сан хийгээд энэ араа. Чи амьд аа, ах нь чамаар тоглосон юм. Юу л юм бэ? Яа яг биш. Үгсэн үгсэн үгсэн. Энэ их нодоо байгаа юм да. Та нар үл намайг нэг амьд гээд хэлээд гэтээ тамнэ. Амьд аа чи амьд байна. Амьд аа. Бүгд амьд байна мэд үү? Наад бол чи цагдаагийн курсын оюутнууд манай дадлага хийж байгаа. За, хичээлдээ орцгооё яв. За. Байз. Энэ мөө ээж мэж рүүгээ ирээд итгүүлсэн байхгүй юу? Битгий амьтны мах идээд байгаараа ч юм уу. За. Цаазлуулахын өмнөх сэтгэгдэл ямар байдгийн байна? Бичвэрийн ажлаа бичиж амжив уу? Стаймар байт юм байна. Өрөөнд өстө ямар том орж ирэв энэ чинь? А бичээч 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 бичээч. Шивээч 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 гэсэн. Чадах юм чинь гэдсэн. Камер руу ороод яана гэлээ. Миний өгшөөн цаашаа өгөө. Юу вэ? Яаж чи сэтгэгдэл ямар байна гэдсэн. Одоо хэн болсон зогсож байна. Хаста хүүхдэрээ гоё. Зүгээр парк дээрээ тоглож. Йоо, юмд үнэндээ бааш маад юу болов ёо. Үнэн доош орлоо ёо. Та ч гэж та надаар ингэж тоглоод байхдаа яа тий? Би ч гэж би яа яа. За би танаас Эй. хариугаа авахдаа нэг авна даа за юу. Тэгээ тэг тэг тэг. Чи нэг 3 4 минутын дотор 4 5 хүнийг тэнгэр лүү явуулчлаа гэж бодов уу? Наач бөөндөд байсан юм аа. Гайхаал хамт суулган барин ч шиг. Миний дүү нэг зүйлийг ойлгоо. Бид нар чинь Чингисийн монголчууд гэж домогшдог, тийм биз дээ. Тэр Чингисийн монголчууд энэ дэлхий дээр 3 сая хүрхтэй үгүй байхад нэг хүний алтан амь тэр тусмаа монгол хүний алтан амь ямар их үнэ цэнтэй байдгийг миний дүү наад зүрхэндээ сайн тамгалж ав мэдээ. Тэгээд ч Монгол чинь цаазгүй орон шүү дээ. Өө тийм үү? Чи тийм үү гэж. Цаазгүй орон байхад л цаазлуулахын өмнөх сэтгэгдэл мэтэгдэл гээд дипломын бичгээр хичээл яваад байдаг аа. Би яаж мэдэх юм бэ? Би яаж мэдэх юм бэ гэж. Бид нэг зүйлийг их ярьдаг мөртлөө бүгдийн чихнийхээ хажуугаар өнгөрөөдөг. Тэр юу вэ гэхлээр монголчуудаа амьддаа бие биенийгээ хайрлацгаая даа.